Электро формтой байгаа бол нөгөө төний тайл дайжгүй формтой 3 тоглолт дараалал тавьсан гэсэн үгтэй 2 багийн хаалт. Я хөтлийн гадар хэсгээр угшаа гэсэн ямар амар дамжуулт байваа. За төв бонуудын тухай зүүнжгүүрээр одорсон. Хойноос манай Монгол улсын хувьд бол оо чигшээ багуудаа дэмжих чухал өдрүүд ойрдож байна да. За хөл бөмбөг, сагсан бөмбөг гэсэн одоо бөмбөгтэй спортод. За энэ тоглолтын өмнө дэрэн болоо атлетик 200 оргсоо одоо үсгийн тэргуулчдын тоглолт. Болсон зяасан зүтгэе уулсан ямар гоё алт вэ? Цингүн. Атан. Зяар нарын бол дамжуулаад тоши төлөө тарал ашуу зүтгэе уулсан. Хүчтэй зүтгэлт байсан. За хэдийг хуурчвдаа гой дамжуулт байсан. За чавар 3-ыг арлаа дамжуулт байсан. Дүгүн жаргал. Киса. За шууд өрөсгдгийг бас ямар амар зүйл бэ? Цингүн. За энэ тоглолтыг 3 туудаага бидний нүдийг баясгалаа да. Яаж өнөөдрийн хамгийн шилдэг хаалтуудыг хийж байгаа, хамгийн сайн хаалтуудыг хийж байгаа хаалтчдын нэг бол яаж ч уулын болсон гэдэг нь яаж ч Цингүн. За Стошигийн тоглолт үүнийг сайн бодоод Андартох. Яа дамжуул зүүнээс. Доогурж ямар го дамжуулт вэ? Эрхэн баяр үлдсэнгүй ээ. Тохон дээр одорсон төгсгөлийг хийх гэж явж байна. Яа Сатошигийн дамжуулт гоё байсан. Эрхэн баяр. Үлдээтгэв. Засаны Сатошигийн явсан тоолд 2-ыг аргалаа шууд өрөөсгөлтийг олсон. Цөхөлчлэн тийм муу бол байгаагүй. Гадагтох. Яран руу дугаартай Сатоши. Хоёр дамжуулт байсан. Киса. Гадагтох. Сатоши. За цөхөд байгаа да. Нуданы дарсан жамал гов гаргалаа. Дамжуулт түмэн жаргал дахиад Сатоши. Яа яа яа. Явын Батар булган цөхөлд гоё ороод ирсэн. Нэг тоолч байсан гоо. Thank you.